За өчигдөр Хятадын Афганистан дахь элчин шатаар Жао Шэн гэж хүн томилогдож очсон байна. За талибууд 2 жилийн өмнө Афганистаны засгийн эрхэнд гарсан. Өчигдөр Хятадын элчин шат Жао Шэнийг нэлээд өндөр төвшөнд хүндэт харуулж ихсаагаад хүлээж авсан юм байна. Тэгээ талибаны хамгийн гол асуудал нь юу гэхээр олон улсад бол хүлийн зөвшөөрөөгүй байна. Жишээ нь нэгдсэн үндэсний байгууллагад Афганистан улсын суудлыг нь өмнөх Ашраф Ганийн засгийн газар бол эзэмшиж байгаа. Тэгээ талибаныг бол олон улсын нийгэмд хүлэн зөвшөөрөөгүй байдаг. Тэгээ талибууд болохоор өнгөрсөн 2 жилийн хугацаанд хүлэн зөвшөөрөх гэж оролдож байна. Хамгийн гол нь талибаны дэгдүү хүлэн зөвшөөрнө гэдэг чинь Афганистан цох элчин сайдны итгэмжлэх жоох хүчгээ барина. Тэгээ төрийн ёс жиг даягийн дагуу энэ үйл ажиллагаа өрнөн гэсэн. Хүлэн зөвшөөрч ийнэ гэдэг харуулна гэсэн. Тэгээ ийм бол боломжгүй. Чин Пакистан Европын холбооны элчин сайд нар биш. Энэ төлөөлөгчийн газрын одоо тэргүүний үүр гүйцэтгэх ч юм уу иймэрхүү албан тушаалтнууд л ингээд энэ улсад байдаг. Албан ёсоор элчин сайд гэдэг энэ статустай хүн бол байдаг байх. Тэгээ Жао Шэний хувьд бол өчигдөр талибууд нэлээд өндөр түвшинд хүлээж авсан байна. Ёсол төгөлдөв. Тэгээ талибаны хэвлэлийн төлөөлөгч нар бол хэлж байна. Бид олон улсын нийгэмлэгээр хүлээн зөвшөөрөхдгийн төлөө ажилланаа. Тэгээ гол нь бид терроризмтэй бол адилхан олон улсын нийгэмтэй адилхан тэмцхийг үсэж байна. Гадаадын банкуудтайгаа их хэмжээний хөрөнгөө буцааж авахыг ашиглахыг үсэж байна. За Америкийн нэгдсэн улсад бараг 10 тэрбум орчим доллар байгаа гэдэг. За хэвлэлүүдийн өгч байгаа мэдээлэл. За дээр нь эдийн засгийн хамтын ажиллагаа өрнүүлээ эдийн засга өөдн татъя гэдэг ийм асуудал явдаг. За Хятадын тухайд бол Афганистаны хэд хэдэн уурхайн төслүүдүүд бол хятадын компаниуд хөрөнгө оруулж хамтан ажиллахыг үл зөвшөөрсөн. Тэгээ хамгийн гол бэрхшээл нь болохоор нөгөө л аюулгүй байдлын асуудал. Тэгэхээр хятад ажилчдын байрлаж исэн зочид буудлууд руу халдаж хэд хэдэн хүн шархтсан халдлага өнгөрсөн жил гарч ирсэн. Тэгэхээр аюулгүй байдлын асуудлыг хангаж чадахгүй бол бас тогтвортой удаан хугацааны хөрөнгө оруулалтууд тун төвөгтэй гэдгийг хүлэн зөвшөөрдөг юм аа.